Хөсгөл аймгийн тариалан сумын шижир говь компани механикжуулагч Батбаяр улсын аврах тариалан чар шалгарлаа. Тэрээр өнгөрсөн онд 450-аас 580 га талбайд өрсөлгөө хийж 550-аас 800 га талбайд уранш бэлтгэж 1 га талбайгаас 19-оос 31 центр ургац хураан авсан байна. 88 даах талжийн анхны гараг гаргаж энэ нь техникийн сургалт өгсөж ирсэнээс хойш өдөө 33 жил газар тариалан ажиллаж өнөөг хүртэл Сэргэ алтлаа амжилттай төрсөлж байгаа та маш их баяртай байна. Би энэ ажиллаж байгаа шижир говь хувьсгал компанид 11 жил ажиллаад үтэ зэрэгтэй энэ төрсөн хамт олон болон компани хажуугаар даваасрын ажил мэргэжил хамт олон цан олондоо маш их баярснаа илэрхийлж талархал илэрхийлж байна. Монгол Улсын их хурл, Монгол Улсын засгийн газраас ажил хөдлөлөөр тэргүүлсэн одоо тариаланчид малчтай урамшуулдаг боломжтой. За шийдвэр бол одоо 3 дугаар сард гарсан боловч энэ ковидын нөхцөлөлтөө улмаас одоо гартуулж өгч харах хамжиг болж байгаа өнөөдөр эхлэн гартуулж байна. Манай Хөсгөл аймагт газар дарайлан бас эрчимтэй хөгжиж байгаа. За түүний дотор Эрдэнэ уулган тарайлан одоо Аршаан самдад бол газар дарайлангийн үйл ажиллагаа ихэхэн одоо эрчимчж байгаа гэж одоо ойлгож байна. Мөн Хөсгөл аймгийн Эрдэнэ булган сумын Инх булган компани хамт олон энэ жил улсын аврах тариаланч хамт олноор шалгарлаа. Газар тариалангийн 25 жилийн түүхтэй тус компани техникийн шинжилгээг тасралтгүй хийж, гаагаас авах ургацын хэмжээг нэмэгдүүлж иржээ. Тэд үрийн шинжилгээлт хийж, органик бордоо ашиглан хөрсний үржил шимийг сайжруулснаар сүүлийн 3 жилийн хугацаанд 950-аас 2600 тонн ургац хураан авсан байна. Ийхүү газар тариалангийн салбарт үр бүтээлтэй ажилласан тариаланчид хөдөлмөр зүтгэлээ үнэлүүллээ.